багш гэнаа. Тэгэхээр энэ дээр улсын хурлын дэд дарга аюур сайхан даргаын хэлсэн үгэнд үнэхээр талархаж байна. Өчигдөр улсын хурлаас томилогдсон Монгол улсын ерөнхий сайд оюун эрдний үгэнд бас маш зоригтой ийм одоо Монголын ард түмнийхээ төлөө гэсэн ийм цогтой үнэн үгнүүд бас гарсаа. Энд бас хувь хүнийхээ хувьд ард түмний төлөөлөл болж цөөнхийн төлөөлөл болж сөрөг хүчин бол сууж байгаа хүнийхээ хувьд бас баярлж байгаагаа илэрхийлье. За түрүү би асуусан хариулсангүй. За тэгвэл Монгол улсын ерөнхий тэгчийн үгэнд гарсан за өшөө гишүүдийн үгэнд гарч ийн энэ Норвегийн Алтайг даргын үгэнд бас гарч ийн энэ хаалттайгаар энэ асуудлыг хилцээ гэж. Энэ чинь бид хэдийн нөгөө хэрэлдэж уралдаад наашин цаашин шангаагаад тодтогж болох гэдэг төсөвч нь алдагдл юм хамтаага нийлээд заа нэг 12 13 их найдын хавцаа яригддаг. Өнөөдөр Монгол улсын төсвийн 3-ны 1-тэй тэнцүү хэмжээний мөнгө альбан бос мөнгө яригдаад эхэлсэн байхад бид нар яагаад ингэж дугуй суугаад байгаа юм бэ? Энэ мөнгөний тоог гаргаж ирсэн авилгатай тэмцэх газар бүрэн бүрэлдэхүүнээр энэ асуудал дээр сайн л ажилласан ба шүү дээ. Авилгатай тэмцэх газрын дарга нь энэ асуудал дээр бас манлайлаа сайн л ажилласан ба шүү дээ. Энэ хүмүүсээ оруулж ирээд улсын хурлын хаалттай чуулга хийж хаад энийг яагаад сонсч болдгоо юм бэ? Энийг шийдэл да, энийг хэдүүлээ хууль эрх зүй ямар боломж өгдгийг энийгээ сонсоод авъя л да. Бид нар чинь бага ард юм. Энийгээ сонсоо үнэн зөвийн төлөө явах ёстой л ийм хүмүүс шүү дээ. Тэгэхээр ард түмэндээ энэ мэдээллийг сонсоод цааш нь өгмөр л байна шүү дээ. Энэ асуудал дээр бол татгалзах улсын хурлын гишүүн ялангуяа эрх хөрөгч Монгол ардын намын гишүүд байхгүй хаа гэж ингэж бодож байгаа. За энэ асуудлыг хүлээж авъя. Тэгээд хэрвээ Монгол улсын үндсэн хуульд яриад байсан бол тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үед бас энэ манай тамгын газрынхан өшөө бас энэ хүмүүс гишүүд тухайн үед энэ асуудлаа үндсэн хуульд оруулчихал байсан. Сая хуульчийн байр суурин дээр бол үндсэн хууль зөрчөөд байгаа юм байхгүй юм байна шүү дээ. За ингээд энэ их том том асуудлууд, ноцтой асуудлууд яригдж байгаа, засаг огцорч байгаа, гадаа талбай дүнсгэлэнтэй ард түмэн мэдээлэл нэгсэн оюутлын асуудал, гадаадын шүүхүүдийн асуудал гэдээ энэ маш олон асуудлууд цугларч байна. Тэгэхээр энэ асуудлууд дээр бид нар зоригтой шийдвэр гаргаад явъя. Бид бүхэн ард түмнээ ахин орлоготой амьдралын чанартай байхын төлөө одоо нэг өмнө төршийн бол нэг дундын нэг хотын хүн амтай тэнцүүхэн тооны 3 сая гаруйхан хүн амаа нэг нүдийн бүлтэтэл сайхан одоо гойцсон орлоготой ийм сэтгэл тэнүү сайхан амьдруулчих ийм баялагтай ийм улс шүү дээ. Тэгэхээр энэний төлөө явхад бүгдээрээ тэр нам хувьсгал гэлгүүл бас тэгж бодож явдаг байх гэж ингэж итгэж байна. Тэгэхээр энэ хуулийн хоргийг банк ороноос дэмжихгүй байгаа хоргийг канапандаа хөрөхгүй гэр авья гэсэн ийм сандыг оруулж байна. Манай эрх хөрөгчд дэмжин нохоо гэж бодож байна. Дэлгэц рүүгээ хараа суужий. За одоо эрхэм гүшүүн